Hello YouTube. Channel маань тавтай марил. Би 2021 онд өөрийнхөө өмнө хийж үзээгүй, сонирхдаггүй байсан, эсвэл магадгүй имээдэг байсан зүйлүүдийг хийж үзнэ гэж өөртөө зорилго тавьсан байгаа. Тэгээд тэрний нэг болох YouTube болон social media-д илүү идэвхтэй бичлэг оруулах алхмын анхны гэрчин та болж байна. 2020 онд бол COVID-19 буюу coronavirus гэсэн цар тахал гарч дэлхийн ихэнх хүмүүсийн албан байгууллага сургуулиуд бүгднгийнх нь амьдрал 180 градусаар өөрчлөгдсөн гэдэгт та бүхэн санал нийлэх байх. Тэгээ миний хувьд ч гэсэн маш их зүйлийг ухаарч ямар өөрчлөлтүүдийг хийх хэрэгтэй, ямар шилжилтүүдийг хийх хэрэгтэй, яаж тасан зохицох хэрэгтэй вэ гэсэн маш их бодлоод байсан. Тэгээд 2020 онд бүх бодсон, сурсан зүйлээ 2021 онд амьдралдаа хэрэгжүүлнэ гэсэн өөртөө зорилго тавьсан байгаа. Яг үндэ YouTube нэгдэх урам зоригийг бол Casey Neistat гэдэг Америкийн хамгийн алдартай YouTube-чдын нэг залуугийн бичлэгээс бол авч ирсэн. Do What You Can гэдэг нэртэй бичлэг байсан. Тэрнэр Casey бол YouTube контент бүтээгчдийг бол маш тийм урамшуулсан бичлэгээр хийсэн байсан л да. Тэрэн дээр юу гэсэн бэ гэхээр чи бусдын чадахгүй гэсэн, хийж болохгүй гэсэн зүйлсүүдийг заавал хийж тэрүүгээрээ чи амжилтанд хүрдэг. Өөрөөр хэлбэл би бас яг хувийн хүнийхээ хувьд бол тэрнтэй маш их санал нийлж байгаа. Том амжилт бол чиний аюулгүй бүс одоо 5 тухтай тэр орчин бүсээс гадуур дандаа болдог. Тийм болохоор өөрийгөө ингээд чадахгүй болов би одоо энийг яаж хийх бол гэсэн нэг л тийм итгэлгүй мэдрэмж төрөөд бусад хүмүүс нэг юу гэж бодох бол одоо би энийг яаж хийх бол гэсэн тэр бүх одоо айдас өөрийгөө ухраасан арагш нь барьсан тэр бодлуудаа юм хийж чадахгүй байвал та тэр галзуу бичлэгийг яг энэ бичлэгийн дараа үзээрэй гэж санал болгохоор байна. Маш их урам зориг өгсөн гоё бичлэг байгаа. Тэрэн дээр бол Casey бас нэг гоё юм хэлдэг л дээ. Одоо биднийг үзэн ядагчид чадахгүй дээ гэж бассан хүмүүс бол Titanic-ийн хамгийн дээд давхарт суугаад шампань ууж байгаа баячууд харин бид нар олонгууд том өсөн уул гэж хэлдэг. Тэр бол үнэхээр маш зөв үг байсан. Тэгээд бас хэлдэг л дээ. Хэрвээ чи үнэхээр бүтээлч тийм creative бүтээгч хүн бол чамд гар утасны камер, гоё санаа, интернет гур байхад хангалттай. Чи яг юу хүснээрээ бичлэг хийгээд одоо ямар сэдвээр ярих хүсэлтэй байгаа тэр бүхнийгээ бусдтайгаа хуваалцаад маш гоё өөрийн гэсэн орон зайг YouTube-д бий болгож болно гэсэн тийм санаатай бичлэг байгаа. Casey-ийн өгсөн бас нэг гоё мессеж нь юу вэ гэхээр одоогийн энэ шинэ дэлхий, шинэ ертөнцид хинч чамд ингэж хийж болохгүй, чи ингэж чадахгүй, тэгж болохгүй гэж хэлэх хэрэггүй. Яг тэр хинч энэ хурцтай өөрчлөгдөж байгаа шинэ дэлхийд юу ч мэдэхгүй гэж хэлдэг. Тэр бол үнэхээр зөв. YouTube-ийн хувьд бол та бүхний мэдж байгаагаар 2 тэрбум гаруй хэрэглэгчтэй, нийт одоо интернет хэрэглэгчдийн 79-аас 80% нь бол ядахтаа нэг YouTube аккаунттай гэсэн тоо баримт байдаг. Тэгэхээр маш энэ том талбарт болонгод залуучууд ялангуяа бичлэг хийгээд одоо өөрийгөө хөгжүүлээд чаддаг мэдгээ бусдаагаа хуваалцаад бусдыг хөгжүүлээд явах маш тийм боломжтой талбар байгаа. Америкийн залуучууд бол айл хэдийн талбарыг бол өстой тултал ашиглаж байгаа. Тэгэхээр би бас Монгол залуучуудаа хүч чаддгаараа ингээд бичлэг хийгээд YouTube гэх талбарыг бүгдээрээ эзэгнийя гэж уриалахаар байна. Миний хувьд бол бас яг өөрийнхөө амьдралыг ингээд хуваалцаад тэгээд сурдаг мэддгээ бусдаагаа хуваалцаад за бүр олон хүнд хүрэхээ байя гэхэд ядтаа дараа нь олон жилийн дараа үзэхэд гоё яг өөрийнхөө одооны амьдралыг гаргаж байгаа шийдвэрүүдэд баримтжуулсан хувийн архивтай болж болох юм байна гэж би бодсон. За бичлэг үзэж байгаа та бас гайхчихж магадгүй. Ялангуяа намайг таних бол энэ одоо юу хийдэг, хэн гэдэг, яадаг залуу вэ гэдэгтэй. Намайг Батхан гэдэг. Би Америк нэгдсэн улсын Сиэтл хотод 9 дэх жилдээ амьдарч байгаа. За одоогоор бол Microsoft корпорац 4 дэх жилдээ ажиллаж байгаа. Хуулийнхын хэлцэд нь ажилладаг. Манай баг бол Global Trade Compliance буюу яг дэлхийн болон олон улсын худалдааны compliance гэсэн чиглэлээр ажилладаг баг байгаа. Би эрсдлийн шинжээч менежер гэсэн албан тушаалтай 4 дэх жилдээ ажиллаад явж байна. Тэгэхээр манай баг бол юу хийдэг вэ гэхээр Microsoft-ийн үйл ажиллагаа гаргаж байгаа бүтээгдэхүүн бараанууд дэлхийд даяар хангаж байгаа энэ бүтээгдэхүүнүүд олон улсын худалдааны хууль дүрм гэрээ конвенц Америк нэгдсэн улсын худалдааны бодлоготой нийцэж гинөө гэдгийг бүгдийг шалгадаг баг байгаа. Microsoft компанийн хувьд бол 1975 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байгаа. Дэлхийн 170 гаруй оронд бас үйл ажиллагаагаа явуулдаг бараа бүтээгдэхүүнээ гаргадаг. Ажилчдын хувьд бол 160 мянга гаруй ажилчидтай бас мэдээж одоо 3 дахь компаниар дамжуулж зөвлөгөөний үйлчилгээ үзүүлдэг контрактор ажилладаг ажилчид бол бас нэлийн одоо хэдэн 10,000 гаруй бас байдаг. Microsoft корпорацийн санхүүгийн үнэлгээгээр Америкийн нэгдсэн улстай яг одоогоор 2-т орж байгаа. Дэлхийд бол 3-т байсан шиг санаж байна. Тэгээд санхүүгийн үнэлгээ нь бол 1.8 триллион буюу их $80 үнэлгээтэй байгаа. Тэгэхээр энэ том компани явуулж байгаа бүх үйл ажиллагаа одоо дэлхийд дахинд хангаж байгаа програмууд манай гаргаж байгаа бүх бүтээгдэхүүнүүд яаж одоо хууль зөрчихгүй яаж одоо бүх одоо бидний үйл ажиллагаа явуулж байгаа улсын болон хамгийн гол нь Америкийн нэгдсэн улсын худалдааны бодлогот нийцэх вэ гэдгийг хяндаг баг.
Ингээ хамгийн анхны бичлэгээрээ миний яг ажилладаг Microsoft-ийн төв офис байрладаг кампусаар аялуулсан одоо тур хийсэн бичлэг та бүхэнд хүргэх гэж байна. Тэгээд хүн таалагдана гэж найдаж байна. Хэрвээ таалагдсан бол лайк тавчлуурыг харамгүй дараарай. Англи хэлээр ярьдаг YouTube-чд бол smash the like button гэж хэлдэг. Цаашдаа хувь хүний хөгжил, боловсрал, Америкийн нэгдсэн улсад амьдрал гэсэн сэдвүүдээр бичлэг тогтмол үзхийг хүсвэл манай channel бас нэгдэж subscribe дараарай гэж хүсгээрэй. Нэг зүйлийг анхааруулж гэх юм уу одоо сануулж хэлэхэд туршлага дутагдаад яг бидээ ингэж ойрхон авч явдаг микрофон байхгүй. Яг камерынхаа микрофоноор шууд бичлэг хийгээд явцсан болгонгод зарим хэсэгт бол дуу жоохон сул байгаа. Анх бичлэг хийхдээ за яг нэг сэдвээрээ 7 хоног болгон англиар болон монголоор бичлэг гаргаад явах хэрэгтэй байна гэж бодсон. Гэвч яг ингээд одоо гараад тэ бичлэгийг хийгээд яваа дараа нь тэрийг янзлаад монтажлаад явхад бол маш их цаг орж байсан. Би яг нөгөө бүтэн цагийн ажлынхаа хажуугаар энэ бүгдийг хийж байгаа болохоор зориосоо л цаг хүрэхгүй юм байна гэж бодоод яг тухайн сэдвүүдээр эсвэл англиар эсвэл монголоор бичлэг хийгээд явъя гэсэн тийм шийдвэр төрсэн байгаа. Туршилт хийж байсан учраас зарим хэсэгт нь англиар яриад зарим хэсэгт нь монголоор ярьсан байгаа. Тэгээд хольж ярьсан дуучлаараа тэрийг ойлгоорой гэж хүсгээрэй. За ингээм хамгийн анхныхаа бичлэгийг үзцгээе. За энэ манай ингээ офис байна. Бас нэг багийн охин яг энэний эсрэг талын ширээнд суудаг. Тэгээд бид хоёр хоорондоо хоёулаа ингээд офисаа шеэрлээд суудаг байгаа. Энэ чи ингээд тийшээ харах юм бол цонхоор юм гоё viewтэй байна. Microsoft бас цонхтой офисыг авахын тулд нэлийн бас өрсөлдөөнтэй байдаг. Ерөнхийдөө л удаан ажиллах тусмаар ер нь цонхтой офис авах боломжтой гэсэн үг. 2020 оны 3 сараас эхлээд бид нэр ерөнхийдөө гэрээсээ ажиллаж эхэлсэн. Харин тийм хийснээс хойш бид бол бүгд гэрээсээ ажиллаад одоо энэ бичлэгийг хийх явцад бол яг 21 оны 1 сар болж байна. Тэгээд бараг жил ерөнхийдөө гэрээсээ ажилласан гэсэн үг. Тэгээд офис бол бас нэлийн санаж яг энэ Red West гэдэг энэ барилга бол Microsoft ер нь хамгийн бараг анхны хуучин барилгуудын нэг. Би бол яг энэ байранд түрүү жил карантинаас өмнө бол яг Microsoft-ийн хуулийн department буюу хуулийн хэлтсийг манайхыг ерөнхийдөө энэ барилгаар шилжүүлж байсан гэсэн. Та нар нөгөө коридороор харсан бах яг ингээд бүх хажуугаар өнгөрсөн офисуудад бол яг манай багийнхаа хамт ингээд ажилладаг байна. Here's our little kitchen or kitchenette where we can have nice coffee or hot cocoa or tea or like cold beverages. Typically, you can book your shuttles if you need to go to other buildings on the campus for meetings on this screen, but I think since the campus has been shut down, they've turned off all touch screens. Here you can see all of your information in terms of when your shuttle will be coming, and then here we usually have a receptionist who help guests or like help you book rooms or whatever questions you have.
We're here, we have our digital crimes unit, which is one of the most sophisticated digital crimes units in any corporation. They fight digital crimes originating from all over the world, and it's a really cool team. They do give tours to employees and I think external partners of Microsoft. So that's like something really that we look forward to. And over there, it's like, I think this is called, I'm not sure, like a situation room almost. So it's like a really cool room that you can book and have meetings. And I think this is mostly used by also the digital crimes unit, where they, especially in that area, they work on lots of like online crimes such as like child pornography and all sorts of like hacking incidents that are originating from all over the world. So this is really cool. Yeah, so this is the Red West lobby. За энэ хэсэг бол яг манай нөгөө хоолой иддэг кафе байгаа. Ядан бүрийн ресторанууд дотор нь байдаг. Microsoft тэгээд ерөнхийдөө subsidized food буюу Microsoft яг энэхийн local тэ энэ хавьд байдаг ресторануудыг бүгдийг нь ураад зарим одоо хоолных нь тодорхой хувийг Microsoft төлдөг гэсэн үг. Тэгэхээр ажилчид бол яг хямдралтай буюу арай хөнгөлөлттэй тийм нэр хоолоо авч идэх боломжтой байгаа. Ялангуяа 100 тийм гоё нартай өдрүүдэд энэ чи гараад гоё багийнхантайгаа хоол идээд гоё яриад сууж болдог. Энэ чи бол юм жижигхэн юм фонтан юм уу юм усны гоё хэсэг байна. Тэгээд энэгээр ялангуяа их ажилтай үед яг хурлын дундуур ч юм уу гараад талхангууд амар гоё байдаг. За ингээ манай гараж байна. Ерөнхийдөө бүгд гэрээсээ ажиллаж байгаа учраас ямар ч машин алга хоосон. Өнөөдөр л хагасаа өдөр яг та бүхэн нөө 50 зураг авч үзүүлэхэд хагасаа өдөр кампус дээр бол ирсэн байгаа. Чиний өглөө ирээд машинаа тавьчихна. Хэрвээ машингүй явъя гэх юм бол бас Microsoft-ийн өөрийнх нь яг ажилчдаа зориулсан гэрээс нь авч буцаж хүргэж өгдөг автобуснууд байдаг. Connector гэдэг автобус байдаг. Машинаар ирүүлэхээ амарч гисэн маш их төгжирдэг учраас би бас яг тэр connector автобусанд нэлээд сууж ажилдаа ирэх бол дуртай байгаа. За яг одоо бүгдээрээ Building 92 буюу 92 дахь барилга гэсэн нэртэй офисын гадаа ирсэн байна. Энэ бол яг
Visitor Center буюу Microsoft хийж байгаа бүх зочид ингээд руу ордог. Энэ дотор нь болонгууд мэдээж компани яг өөрийнх нь дэлгүүрээ янз бүрийн хувцас үзэг програм бүх одоо бүтээгдэхүүнийг зардаг дэлгүүр байгаа. Тэгээд бас дээрэс нь жижигхэн музей шиг тийм хэсэг байдаг. Тэр болонгууд Microsoft-ийн яг түүхийг бүгдийг тайлбарлалцсан. Яг ингээд янз бүрийн зургууд Microsoft-ийн хамгийн анхны гаргасан Xbox гэдэг ч юм уу хамгийн анхны гаргасан Windows гэдэг янз бүрийн програмуудыг харуулсан тийм жижигхэн музей шиг бас гоё тийм үзүүлбэрийн хэсэг байдаг. Хамгийн сүүлд гаргаж байгаа шинэ технологи хамгийн бараа бүтээгдэхүүн тоглоом мод Minecraft одоо Surface бүх product-уудыг бас харж байна. Тэгээд яг ингээд ажилдаа анх ороод хамгийн анхны өдрөө одоо барилга дотор яг orientation буюу яг ихний өдрийн тавтанд яг Microsoft ажил юу вэ? Ажиллах бүх benefits одоо янз бүрийн компани түүх болон culture гэдэг соёлтой ярьдаг. Ихний тийм orientation буюу тийм бяцхан хурал яг энэ барилга дотор ордог байгаа. Тэгээд employee badge буюу яг одоо яг ажилчдад зориулсан энэ хүрийг яг энэ барилгаас хамгийн ихний өдрөө бас авах боломжтой байна. Бас нэмж хэлэх юм болонгууд энэ барилга дотор яг Microsoft-ийн өөрийнх нь library буюу яг ажилчдад зориулсан номын сан байдаг. Тэр дотор янз бүрийн software code бичигтэй бас сонингууд бүх одоо сурах бичиг янз бүрийн номнууд тэр бүхнийг эсвэл зүгээр одоо чимээгүй орчинд ажилламаар байвал энэ дотор яг library дотор ороод ажиллаж болдог байгаа. За яг Commons дээр бид хүрэлцэж ирээд байна. Commons болонгууд ерөнхийдөө яг meeting ийм орон зай байгаа. Маш гоё янз бүрийн ресторанууд тавьсан чи олж болно те. Бүх үйлчлэгийг үзүүлдэг компаниудыг энэ дотор Commons дээр олж болно гэсэн үг. Хэрвээ одоо багийнхантайгаа ч юм уу найзтайгаа хоол идмээр байвал бас энд байгаа ресторануудаар үйлчлүүлж болно. Мөн та янз бүрийн үйлчлэгийг авахыг хүсвэл жишээлбэл пассвортны зураг ч юм уу те. Ер нь зүгээр пэйж зураг авахыг хүсвэл энэ чи үнгүй та тэр зургийг аваад өгдөг юм принтерлэг сканлах гэдэг одоо энэ дотор хийж болдог. Хүүгийн зөвлөгөө өгдөг компаниуд дотор энд байна. Тэгээ Bank of America банкны үйлчлэг хэрэгтэй бол энд байна. Одоо дугуй авах хэрэгтэй бол дугуйны төлбөрт энд байна. Утасныхаа мөнгийг төлөх хэрэгтэй бол T-Mobile, AT&T бүх утасны өрөө утасны тэ операторууд энэ дотор байна. Орчин байгаа. Тэгээд Commons-ийн ард болонгууд хөл бөмбөгийн талбай, теннисний талбай гэдэг спортоор хичээлэх боломжтой тийм газар шиг байна. Тэгээд яг газар доор бол тэр чигтээ паркинг байгаа. Тэгээд хэрвээ та энэ том талбайг харж байгаа бол энэ доод нь газар доор тэр чигтээ яг паркинг гэсэн. За ингээд хамгийн анхны бичлэг маань таалагдсан гэж найдаж байна. Тэгээд тань таалагдсан бол лайк товчлуурыг цөмөртлөн дараарай. Найз нөхөд гэрийнхэнтэйгээ бас хуваалцаж шеэр хийгээрэй гэж хүсгээр байна. Контент бүтээгчдийг үнэхээр ойлгож байгаа. Тэгээд 10-15 минутын бичлэг хийхин тулд өдөржингөө явж 5-6 цаг хийсэн бичлэг бол яг хасагцаар 5 минутын болд юм байлаа. Тэгээд энэ бүхнийг ойлгож бас цаг хугацааг үнэлж лайк дарж шеэрлж байгаа та бүхэнд маш их баярлалаа. За ингээд дараагийн бичлэг хүртэл түр баяртай.